За. Шинээр засгийн газрын бүрэлдэхүүн орж ирж байна. Тэгэд Монгол улсын төр засгийн газар түүхэндээ анх удаагаа одоо ийм олон эмэгтэйчүүд томилогдох гэж байгаа ийм түүхэн цаг хугацаа бас тохиолж байна. Би бас талархаж оюу эрдэнцэдээ бас одоо талархаж байна. Тэгэхээр өнөөдөр ер нь бол одоо эрдэнцэд ихэс унаагүй, хөвжигээс ургаагүй эдис гэж нэгэх нь ч байхгүй. Монголын нийгэмд өнөөдөр ижи эмэгтэй хүнийг бас үзээддаг, гутаан дурамжилдаг нэг ийм оюун санааны харгислал их газар авч байна. Тэгэхээр ээжигэн зодуулж байгаа, ээжигэн гутаалгаж байгааг тийм харах зоригтой үр үндэс гэж хизээч хаанч байхгүй, ийм амьдын тамд хаанч байхгүй. Ийм нэг цэвдэгшлиг, ийм нэг нийгмийн цэвдэгшлиг одоо бас үгүй болохын төлөө манай засгийн газрын эмэгтэй дөрвөн сайд бас хүч нөлөөлж, гар нөлөөлж бас ажиллана гэдэгт эмэгтэй хүний хувьд би бас эргэлзэхгүй байна. Сошиалор явж байгаа энэ одоо нийгэмд бас танигдсан олон эмэгтэйчүүд маань бас ийм зовлон идлээд явж байгаа. Ийм учраас би бас үр хөвгтэйсэн ч бас одоо эмэгтэй хүний хувьд, ижи хүний хувьд, хурлын гишүүний хувьд бас хүлцэл өчөө гэж ингэж чин зүрхнээсээ хүсэж байгаамаа. Засгийн газар гэдэг бол төрийн гал тогоо. Гал тогоонд аливаа айлын амьдрал нь буцалж байдгаа. Ийм учраас би одоо энэ жинээр байгуулж байгаа засгийн газрыг илүү их амьдралд ойрхон, илүү олон түмнийхэн амьдралсаг ийм одоо гал тогоотой засгийн газар байгаасаа гэж ингэж хүсэж байна. Та бүхэнд бас итгэж байна. Одоо хуучин засгийн газрын маань бас одоо бүрэлдэхүүн 50-60% нь хуучнаараа үлдсэн байна. Эдгээрт маань бас туршлага байгаа гэж ингэж найдаж харж байгаа. Тэгэхээр би онцгойлон бас энэ соёлын салбарыг одоо бас илүү их одоо үйл ажиллагаа явуулаасаа гэж ингэж хүсэж явдаг хүний хувьд бас хэдэн зүйлийн асуулт хэлээ гэж ингэж бодсон юм аа. Соёлын яам маань 6 сарын хугацаанд бас том чамгүй ажлуудыг хийсэн. Соёлын сайдын чулууны хувьд бас өөр академич хүн, өөр эрдэмтэн хүн, энэ хүн бас одоо тодорхой хэмжээгээр хүч болцоогоод ажлын салбарыг авч явах гэж хичээсэн гэж би ингэж бодож байна. Түүхэндээ байгаагүйгээр соёлын салбар бол одоо бас томоохон бүтээн байгуулалтуудыг эхлүүлээд явж байгаа. Номын сан, музей гэдэг ингээд олон томоохон өрчлөлтүүдийг, томоохон хөрөнгө оруулалтуудыг хийсэн. Энэ ажлуудыг бас одоо тодорхой хэмжээгээр таныг бас одоо аваад явна гэж ингэж бас найдаж харж байна. Тэгэхээр соёлын салбар гэдэг бол өөрө уран бүтээлийн салбар та мэдж байгаа баха. Тэгэхээр уран бүтээл, бүтээлийн салбарыг авч явах гэдэг бол бас тухайн хүнээс өөрийн авиас бэлэг, дээрээс нь туршлага, мэдлэг, боловсрол гэдэг олон зүйлийг шаардж байдаг юм аа. Тусгаар тогтнолыг одоо хамгийн их хадгалж үлдэх салбар гэж би соёлын салбарыг боддгоо. Томоохон бодлогуудыг бас хэрэгжүүлээд ингээд авч явах нь зүйтэй болов гэж бас ингэж бодож байна. Таны намтрыг бас уншиж яах нь ер нь бол бас гадны олон одоо сургууль соёлыг одоо бас эзэмсэн хүнийхээ хувьд одоо бас гаднаас гадаадаас авах туршлага бол танд байгаа юм байна. Дотооддоо байх энэ нөхцөл байдлуудтайгаа одоо бас авч явах тал дээр нэлээд олон зүйлийг хийгээсэй гэж ингэж хүсэж байгаа. Тий. Тэгэхээр соёл урлагийн өнөөдөр 160 гаруй байгууллага Монголд байдаг. Тэдний маань 8000 гаруй ажилчтай. Тэдний маань цалин хүнс өнөөдөр бас одоо ямар төвшөнд байгаа вэ та бас мэдж байгаа. Тэгэхээр хамгийн гол нь зөвхөн одоо соёл урлагийн байгууллагуудыг одоо ажилуулах брэнд одоо соёлын салбар бол соёлын яам бол одоо зөвхөн байгуулагддаг биш. Энэ Монгол улсыг соён гэгэрүүл өв соёл түүхийн авч үлдэхин тулд энэ одоо яамны маань бодлогын амин чанар нь байх ёстой. Ийм учраас одоо хамгийн түрүүнд та одоо юунаас энэ ажиллаа эхэллээ гэж ингэж харж байна вэ гэдгийн асуултыг бас тань тавиад тэгээд таачтаас бас хамтраад ажиллахад бас болцоо байгаа гэж ингэж найдаж байна. Амтгын мөцөг шүүгэллээ. Одоо